За юу яцхан залуусаа энэ удаагийнхаа бичлэгээр уулзчаад бол маш их баяртай байна. За тэгэхээр шууд гол ярианд оръё. За тэгээ Монголын Mumble Rap-ийг бол шал өөр төвшөнд аваачиж байгаа рэпер Гүн Сорлоо бол сүүлийн 7 хоног бол social media дээр маш олон дайралтууд ирж байна л да. За тэгэд яагаад түнлүү маш олон дайралт ирсэн бэ гэдгийг бол дараах хэсгээс та бүхэн ерөнхийдөө үзээд ойлгочих бах. Малт хэдин шагаа байдаг вэ? 12 уу? Малто! Би ч 2-2-оор байдг юм байна. Малта. За sorry. Би ихтэй нэг а 5 уу? Үгүй ээ, 5. Хаана 5 вэ гэвэл? Хаана 5 вэ? Я малт гэхэр чи яг наа чи бүтэн боо ах. За бодвол энэ бод малт юм байна тий. Тий. 4. Ноо. За би мэдгүй юм байна. Sorry. За 2 шага байт юм байна. 2 шага. Тий. Би ихтэй нэг бас өөрөө мэдгүй байна. Хаана байхаар 2 шага байх уу? Урдаа. Урда дөрөв үлтэй байх юм үстэй. Нэр урдаал байх хэрэг та тий. Урда. Тийм байна. За окей. Юу чсэн 2 шага байд юм биш үү? Түр хүлээгдээ залуусаа Black Ulaanbaatar хэмээх бэлэн хувцсны цоо шинэхэн брэнд бол манаас үхтэй хамтран ажилладаг байгаа Shout out to Black зэгэн байна. Та яг одоо ороод яг одоо захиал. За мэдээж энэ нэвтрүүлгийн дараа Гүн Сорлоо маш олон тооны залуучууд болон бүүмрүүд түүнийг хилэх хилэхгүйгээр хилж түүнийг маш их шүмжиллээ. За би яг энэ үйл явдал дээр өөрийнхөө бодож санаж явдаг зүйлсээ бол хэлье гэж бодож байна. Энэ нөх одоо тэг гүн сордо биш шүү. Гүн сорыг нөх их дөмөрөх гээд байгаа юм байхгүй. Ерөн зүгээр залуучууд бид нэр малыг хитэн шагаатай гэдгийг ерөнхийдөө заавал тийм мэд халбтай юу. Айл эсвэл эртэр үеэс монголчууд малаа маллаж ирсэн юм хэрт хүм байгаа. Ёс уламжллаа дагаад Монгол малыг хэдин шагаатай вэ гэдгийг заавал мэдэхгүй бол болдгүй юм уу? Тэгээ миний бодлоор бол заавал мэддэг байх аль байхгүй л дээ. Яг хөө би бол хэдин шагаатай гэж мэддэг байсан. Гэхдээ Гүн Сор миний мэдэхгүй өөр маш олон зүйлийг бас мэдж байгаа. Тийм болохоор хэлүүлээ жоохон нэг жоохон хүлийн зөвшөөрч бас сурах хэрэгтэй гэж бодож байна. Жишээ нь та нарын мэдэхгүй зүйлийг энэ хүн бас мэдж иж болно л доо тий. Муулаад байгаа нөхдүүдийн бүүмэрсүүдийн мэдэхгүй зүйлийг энэ хүн энэ залуу мэдж иж болно. Чин trap гэж үеийн old school, new school, techno, mumble эдэр юугаараа ялгаат юм? Юу нэг hip hop гэж үеийн? Та нар мэдхүү? Мэдхгүй бөмбөрс, мэдхгүй. Та нар зүгээр л Монголд ямарчсан малаа хэдийн шагаатай гэдэг мэдээ байж. Тэгээ энэ залуу хүмүүс нь жоохон өөрсдгийг. Англиг би нэх Монгол ёс уламжлал бол нүлмэтс юм байхгүй шүү. Гадаадд ч гэсэн мал байдаг. Гадаад ууч гэсэн мал хариулдаг пермрүүд байгаа. Жишээ нь өнөөдөр та бүхэн ингэ зургтаа хасаад баахан хэрэгтэй эргүү нэвтрүүлгүүд, реклам, баахан суглаанууд гарч байгаа. Монголын ёс заншил хэрэгтэй нэвтрүүлгүүдийг үүний оронд л гаргамаар байгаа юм л тоо. Одоо үндсний хэлбэр чинь одоо юу гарах чи? Одоо тоож үздэг хүмүүс юм байх байсан шүү. Хамгийн одоо тийм пропаганда тиймэрхүү юмыг үндэсний телевиз баан хийж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд сургууль цэцэрлэгүүдэд хүртэл ёс заншлын хичээл бол төлхөө ормоор байгаа. Тэгээд дээл Монгол малгай, малын шагаа тий одоо юу гэдэг уул ус газар гэл. Тэгээд заахгүй байгаа учраас залуучууд сонирхохгүй байгаа байхгүй юу? Сонирхохгүй бас мэдхгүй байгаа байхгүй юу? Үгүй бол бас сайхан ном бичиж болно шүү дээ. Нас насанд нь тохируулаад үлгэрийн ном, уран зохиолын ном, янз бүрийн номнууд түүнээс эднес чинь яаж малын хэдийн шагаатай гэж юу мэдэх юм бэ? Тэг би бол өөрөө сайхан мэддэг болсон. Адаглаад штеп. Тэг наадам цагаан сар гэлтий баяр ослт хийгээл үхтлийн аригтахаас илүүтэй энэ Монголын ёс заншил гэдэг зүйлийг сурах хэрэгтэй байхгүй. Тэг оюутан залуучуудад бас иймэрхүү хичээл бол оруулах хэрэгтэй. Тэг адаглаал мөнгө гэл сэдв биш штеп. Мөнгөний тухай ямар ч ойлголт байхгүй. Тэг энэ бас нөгөө бэлгийн харьцаа тий. Бэлгийн харьцааны ямар ч мэдлэг байхгүй. Тэг үүнээс олж яасан. Ингээл бэлгийн харьцаагаар одоо ингээл баах өвчм өвчин гараад явж штеп. Тэгээ мөнгөний тухай ямар ч ойлголт байхгүй. Мөнгөний тухай ямар ч хичээл урдгүй 10 жил. Тэгээ бас нэг сэдвүн. Одоо энэ Монголын ёс заншил ямар ч өлегтөө тийм толгоонд үлдцтэй, наалтцтэй ямар ч тийм байхгүй. Тэгээ ядчихэл иймэрхүү хичээл заачих юм болов шүү дээ. Энэ хүмүүс чинь ингээ гадаад гараад ирээдүүд ингээ Монголынхаа тухай сайхан мэдлэгтэй болохоор Монголынхаа тухай нүүр бардам ярьж шүү дээ. Тэгээ энэ чинь адаглал бас монголчууд те монголчуудын нэр хүнд түүх ёс уламжлал юм шүү дээ. Түр хүлээгдээ залуусаа Black Ulaanbaatar хэмээх бэлэн хувцсны цоо шинэхэн брэнд бол манаас үхтэй хамтран ажилладаг байгаа Shout out to Black зэгэн байна. Та яг одоо ороод яг одоо захиал.
Тэгэхээр манай Монгол төмний уламжлалт тогтоом наадгаан нэгэн хэсгийг бол яахан аргагүй шагаа наадгаа эхэлдэг. Тэгээ энэ хүү шагаагаар бол одоо 200 гаруй одоо тогтоом тоглож наадж болдгоо гэсэн одоо түүх баримт бол одоо эртний ном зохиол дээр байдаг. Тэгээ өнөөдөр бол та бүхэндээ энэ хүү одоо шагаа шүрэх гэдэг одоо энэ хүү тогтоомын талаар товчхон мэдээлэл хүргэх гэж байна. Эртний үед одоо монголчууд одоо шагаа шаа гэж нэрлэдэг байсан. Шүргийн шаа, тогтоомын шаа гэж хоёр утанд даавуу утанд гэж хадгалдаг байлаа. Надыг одоо хөөхд байхад одоо настаашууд нь одоо шаа шүрх хөөхдүүд нь ширдэгэндээ шаагаа асгаж шаа харвах, шаа няслах, морь уралдуулах зэрэг тогтоомуудыг тоглодог байжээ. Шааны сүүлийн үед явсаар байж одоо шагаа гэдэг нэртэй болжээ. Бидний хөгдөөдс малын шаан чүмгийг чан жинсний дараа шагааг салган мулчитэл мулж цэвэрлээд заавал орхиж үздэг. Ингэхэд аль болох морь төргөн буувал ихээхэн бэлгшээн азтай тооцч хөрөнгөө арвжуулах сүргээ өсгийгээд шагаандаа нийлүүлдэг. Айл бүр ихээхэн хэмжээний шагаатай байсан бөгөөд түүнийг хөрөнгө сүрэг бэлгэх зэргээр нутаг нутагт арай өөр өөрөөр нэрлэдэг. Тэгэхээр энэхүү шагаа шүрэг тогтоомыг бол одоо тоглохдоо маш олон тооны шагаагаар одоо олон хүн талцаж тоглодог юм тоглоом байгаа. Олон хүн тоглох тусмаа, олон шагаагаар тоглох тусмаа өрсөлдөөнтэй болдог. Тэгээ ялангуяа энэхүү тоглоомыг бол одоо өвдийн одоо шүнийн тэр уртад одоо Монгол төмөн их талцаж ингээд тоглодог гэсэн ийм тоглоом байгаа. Тэгээд энэхүү тоглоомыг тоглохдоо бол зузаан олбог засч тойрон суугаад шагаагаа дэвчэн дээр тарааж байрлуулад хэн ихэлж тоглохоо тогтоод нар зүг тойрон тоглодог. Тоглогч сумдаа багтахаа өөдн шидээд дараасан шагааныхаа өөрийн урд угаа зах хэсгээс атхамдаа багтах хэсгийг хаман авч дээш шидсэн сумаа атгсан шагаан дээрээ тогтоож явна. Түр хүлээгдээ залуусаа Black Улаанбаатар хэмээх бэлэн хувцсны цоо шинэхэн брэнд бол манаас үхтэй хамтран ажилладаг байгаа Шарафту Black цэгэн байна. Та яг одоо ороод яг одоо захиал. Хавс мянганы уулсан суутлас асуулан өндөл зөөлж Азгын ноцх харваа чин хас цагаан сум хан шинхрийн шонголтар хашлаг давн эсгэрч бүтэн дугуй тойрмын сэцэг бүхэл зүүлэнхэн бугу цагаан хасааг хав зүүлэн ханаруулав. Сэм Монгол Улсын ухааны төрөлд үндэс зөвлөн шуугиж азар хэг багтулав үүлс өхөн мөрөглөж тэнгэр эцгийг баясгав. Өнөөдрийн сэдв бол нэг иймэрхүү байлаа. Тэгээд жоохон бүхэн дунгуй ирсэн бол та бүхнээс бол үйлчлэлд хүсэж байна. За тэгээд миний энэ удаагийн бичлэг маань бол үүгээр өндөрлөж байна. Ингээд subscribe дэрхэ бомортороо sack out баяртай дуусаа. Цас тайрхан өв чангайс манхан Цагийн уртан, хуурайгүй эгэлт өрөхтэй